Болоод үл шиг хуран цуглаа. Тэнгэр төөрсөн ч бороо болон орохгүй. Ингэж мэдэхгүй газар суугаа. Өглөө босч бүгд тэгжээ орохгүй. Намайг чи мэдэхгүй байж надад юу хэлэхээ. Уйтгарлан далай чи дургүй яцэлэхээ. Ганцаараа байх нь сайхан гэж хэлсэн ч өөрөө гайхан. Яван туршин болоод байгаа мэдэхгүй байх нь сайхан. Миний хамгийн дуртай мэдрэмж өөрийгөө үзэн ядах. Хүний араас биш мэдрэмж араас үхэн хатах. Энд ч надад нэг өвчин намдагч өгөөч бөгөөс яг нөгөө би хөгөөс явсаар үхэх гээд байна. Understood.